бодит асуудлууд руу оруулчих та. За юу банк орон дээр бас хэлсэн үзэл бодлоо хэлсэн. Тэгээд онон одоо нэр дэвшчихээс би бас банк орон дээр илэрхийлсэн хэсэг асуултнаас нэг хоёр зүйл асууя. Тэгэхээр энэ зүгээр би юун санаа зовж байгаа вэ гэхээр та мэдж байгаа бах та үндэсний телевизээр гарч байгаа контентуудын асуудлууд дээр жижиг дунд бизнесийг дэмжих хүмүүсийн хөдөлмөрийн сонирхлыг одоо сайжруулах талаар одоо хийх ёстой ажил бол үндэсний телевизийн гол ажил та би одоо гэж харж байгаа. Учиргүй нэг хоёрт нь одоо өөр зүйлүүд бол байгаа бах. Тэрийг одоо зөндөө хүмүүс хэлж байгаа учраас би давхартуулад бол яах вэ? Гэхдээ энэ сүүлийн үед ер нь бол гардаг бол байсан юм аа. Үздэг байсан, гардаг байсан. Тэгээ одоо сүүлийн үед гархаа болсон. Тэгэхээр энийг буцаагаад сэргээх талаас нь та мэдээж над миний үзэл бодлыг байнгын орон дээр сонссон учраас бас жоохон бэлтгэлтэй байгаа болоо гэж бодоод танаас бас энэ талаар одоо юу гэж бодож байна аа гэд асуулт асууя. За энийг ер нь одоо ямар зохистой хэмжээгээр гаргуул зүгээр байна аа. Мэдээж одоо явцанд орж нэр дэвшигчийн үед бол одоо очиод ажилтайгаа танилцаад энэ талаар бол одоо ойлгох байхаа гэж би бодож байна. Зүгээр та бол одоо мэдээж одоо контент энтер хийдэг энэ одоо өөрөө энэ төрлийн мэрэгжлийн хүн учраас бас энийг нь анхаарч өгөөсөө л гэж би хүсэж байгаа юм тийм анхаарч өгөөсөө одоо төрийн үүрэг бол энэ дээр байгаа. Тэгэхгүй бол бид нар ч одоо залуу үеэ бас тийм одоо арай л нэг тийм хөнгөн хийсвэр хүмүүжүүлээд байна л та. Тэгэхээр энэ тал дээр одоо үндэсний телевизийн бол гол үүрэг бол бид нар одоо хөдөлмөрийг одоо шүтдэг хөдөлмөр хийж ийж бид нар амьдрна гэдгийг ойлгодог. Хөнгөн хийсвэр амьдрал бол богинохон гэдгийг одоо бид сурчилдаг байх ёстой шүү дээ. Агаараас одоо нэг одоо нэг хөрөнгө босгочтдаг тийм асуудал ер нь байдгүй маа амьдрал дээр. Хүн ер нь өөрөө 10 хуруугаараа маажчиж амьдралаа бүтээд юм а гэдгийг одоо энэ үндэсний телевиз одоо бид нар одоо залуу үед хойч үедээ одоо сайн хилж өгөх ёстой. Тэгэхгүй бол одоо ингээд улс төржөөл одоо юмыг ирнэ хөнгөн хийсвэр ойлгоод байгаа юмнууд бол байна. Тэгэхээр энэ тал дээр бол одоо үндэсний телевизийн үүрэг ойлол маш их маш их. Тэг би яагаад санаа зовоод байна гэхэлэр одоо ийм зүйлүүд бол их хойрог болжээ. Одоо хүн ингээд хөдөлмөр яг хүнд хүчээр хөдөлмөр хийх гэж байгаа 2 сая сая 500 мянган төгрөгийн ажил дээр ч ирэхгүй байна л та. За мэдээж офисын ажил бусад ажлууд дээр бол хүмүүс ирж байгаа хөө. Тэгэхээр энэ асуудал дээр одоо бид санаа тавих хэрэгтэй болчиход байгаа юм аа. Яг өнөөдөр бид давн туулна. Ирээдүйд бид хамаагүй өөр байх ёстой тийм. Тэгэл одоо дараг болчих юм бол одоо эсвэл одоо олонний танил болчих юм бол нэг сайхан амьдрчд юм байна биш шүү. Хөдөлмөрлж, хичээж, юм бүтээж, ард нь гарч иж, дэгжиж одоо хүн өөрийгөө илэрхийлж, өөр хүүхдээ одоо бүх зүйлээ авч явна гэдгийг одоо үндэсний телевиз одоо энэ иргэдэд ойлгуулахын чухал. За бүтэн эпэрийнхаа цагийг биш юм аа гэхэд ядаж 5% нь 10% нь энийг гаргаж өгдөг байгаасаа гэж санаа зовоод байгаа юм шүү. Түүнээс одоо тэгэл ярих юм олдохгүй дэвш. Би бол одоо дуучлаараа нэг энэ асуудлуудад нэг оролцоод байдггүй. Тэгэхээр саяны ярьж байгаа тэр дараа цэргийн асуудлыг мэдчихгүй юм байна. Сонсоочгүй юм байна. Тэгэхээр одоо тэр нь ямарч байдгийг мэдхгүй байна. Энэ талаар одоо танаас нэг хариулт сонсъё. Баярлалаа. За 85 нанжтын гоно. Монгол улсын гоёч үжигч. За баа байна. За Хамаатар гүшүүний асуулт хариулъя. Тэгээд өвчтөр байнгын орооны орол дээр таны хэлсэн саналуудыг бол би үнэхээр бас ховтой болов бас одоо дэмжиж байгаа. Тэгээд бид нар бас нөө урлаг уран бүтээл гэдэг энэ төнтөй яваад ингээ ерөнхийдөө бол ажиллахад бол миний зүгээр өөрийн ажиглалтаар бол үнэхээр яа тийм залуу үе бол бас хөдөлмөр эрхлэлтээс маш их сухтаад хөнгөн амдрал одоо юу гэдэг юм маш хөнгөнөөр амьдрах юм сорголт болсон нь бол би бол тэр бол өөстө хөлөншөрч миний өөрийн амьдрал дээр ч гэсэн мэдэгддэг үнэхээр тийм манай салбарт ч тэр өөр салбаруудаар ч гэсэн гээд ер нь хүн амьдтай уулзаад яваад яриад тох дандаа л ийм одоо зовлон зүдүүрийг бол ажилчин болтохгүй хөдөлмөр эрхлэх залуучууд болтохгүй гэдэг бол байнга ярддаг аа энийг бол өөрөө биеэр бас мэдэрдэг ээ тэгэхээр би бол Гамбатар гүшүүний асуултанд хариулахад ямарваа нэгэн байдлаар таны энэ өчтрийн байнгын орон дээр ч юм уу сая ингээс тусгасан саналыг бол би одоо үндэсний зөвлөлд хэрвээ сонгох юм бол одоо цах хэмжээгээр заавал тусгана гэдэг одоо юм өөр юм бодолтой байгаа юм аа тэрнээс биш яг одоо бол би яг ийм байгаар хийхдэг юм уу тийм байгаар хийнэ гэдэг бол би бол отоогоор бол арай эрт толуу л гэж бодож байна. За. За, Таштандгийн гамбат шүү. Хүмүүс шүү Таштандгийн гамбат.
За өглөө юу яасан бэ? Энэ асуудалтай холбогдуулаад энэ цогтгөрл хийшүү үг